Наад эмэгтэй чинь дургүй байгаа юм биш үү? Оо, төгс захирал. Та энд юу хийж байгаа вэ? Захирал гэсэн үү? Номин бол манай ажилтан. Харин манай ажилтныг яагаад явуулахгүй хоргоогоод байгааг чи ерөөсөө ойлгосонгүй. Чи яагаад байгаа юм бэ? Яагаад хүний эрхт дураар оролцоод байгаа юм? Үгүй, харин би явж байгаад чамайг санаандгүй хараад, тэгээ тэр залууг явуулахгүй байгаа юм болов уу гэж одоо чамайг аваад гараад ирсэн. Чамайг надад туслаад өгөөч ээ гэж би чамаас гуйгаагүй үстэй. Төгс захирал аа. Анх чамтай санаандгүй таарахдаа би өөрийгөө менежергээ худлаа ярьсан. Буруугаар ойлгосон бол уучлаарай. Цаг нэлээ орой болсон, би чамайг хүргээд. Хэрэггүй, би өөрөө явчихна. Ямаа. Би чамд нэг юм хэлэх гээд. Би чамд сайн болж. Надтай үерхээч. Найз бүсгүйд чи хэлнэ шүү. Номио. За, би танд эргүүлэн хариу. За. Сайн уу? Гэнэтийн бэлэг. За, сайн уу? Хэзээ ирсэн? Өчигдөр. Хичээл ном сайн уу? Сайн. Би бүр ирсэн. Оо, тийм үү. Аа. Аав ээж намайг модель хийхийг зөвшөөрөөд, тэгээд танай компанийн шинэ бүтээгдэхүүний нүүр царай орлохоор болсон. <laughs> За, баяр хүргэе. Баярлалаа. Өнөөдөр юу хийх юм? Аа, тайлангаа бэлдээл байж байна. Надад мэдэхгүй чадахгүй юм их байна. Надад жоохон тусалж болохгүй юу? Захирлаа. Өнөөдөр LCG группийн хадагтай төрсөн өдөр болно гэнэ. За. Тэр харин таныг заавал оч гэж хэлээрэй гэж байна ээж нь. Энэ урилга нь. За, ойлголоо. Би хуралдаа түрүүлэн явлаа шүү. За. За, амжилт хүсье. За, баярлалаа. Дараа тэгвэл тухтай уулзъя. Энийг би авчи. Төгсөө угаасаа намайг хамт авч явна. Нууцлаг эзэгтийн урилга. Энэ том группийн итгэлийг авчвал Төгсөө надтай наалдах нь л ойлгомжтой. Байна уу? Орой томоохон хөрөнгө оруулагчийн төрсөн өдөр дээр хамт очно шүү. Энэ хүн бидний хувьд маш чухал хүн. Тийм учраас хоцролгүй цагтаа ирээрэй. Орой 6 цагаас LGC Group-ийн ресторанд уулзъя. Би юу? Oh my God! Замаа хараач. Заваан гуйлгачин чинь палаа заваар боллаа. Яхаараа юм өндөр зэрэглэлийн газар юм гуйлгач явж идэг байна. Чи настай хүнтэй яаж харьцаад байгаа юм бэ? Хөө. Таарсан тааш удаанууд бие биенээ олов гिचээр. Чи энд юу хийж байгаа? Би чамд анхааруулсан байх аа. Одоо эндээс зайл. Муу сайн гуйлгачингууд. Яна чи та зүгээр үү? Үгүй, би зүгээр. Харин чи зүгээр үү? Би зүгээр зүгээр хичээ. Йоо, ийм харилцаа муутай хүмүүст би бүр үнэхээр дургүй. Насаараа эд нартай үзэлцэн гэж боддог. За, баярлалаа минь. Ингээд энд хүрэлцэн ирсэн та бүхний өмнө LCG группийн ерөнхийлөгч хадагтай Буянжаргалыг хүндэтгэн урьж байна. Төгсөө хайчиж. Би чамайг эндээс яв гэж хэлсэн байх аа. Чиний байх газар биш. За, амьдралын маань хамгийн баяртай оройг хамтдаа хуваалцан өнгөрүүлж байгаа нийт бизнес хамтрагч та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд миний зүгээс та бүхэндээ нэгэн эрхэм хүндэт хүнийг сонгоод эрхэлж байгаа бизнест нь хэрэгцээтэй байгаа бүх санхүүжилтийг нь шийдэж өгье гэж бэлэг барьж байна. За, тэр хүн бол та. Та аль компаниас ирсэн бэ? Би Anna Cosmetics компаниас ирсэн. Вау, Anna Cosmetics. <laughs> Танд хамгийн сүүлд гаргасан шинэхэн бүтээгдэхүүнээсээ бэлэг болгон өгье. Энэ бүтээгдэхүүн маань Солонгосын алдарт 63 жилийн түүхтэй Hankook Cosmetics-тэй хамтран 2025 оны хамгийн супер орцуудаар хийгдсэн Anna брэнд байгаа юм. Найрлаганд нь салмон загасны ДНХ-гээс гаргаж авсан үрчлээний эсрэг хамгийн сайн орцууд байдгаас гадна ниосом технологиор хийгдсэн ретинал, бакучиол, TV центелла зэрэг орцуудаас гадна сүүлийн үед тренд болоод байгаа PDRN болон 10-аад төрлийн найрлагууд бүгд нэг саванд багтсанараа маш алдартай болоод байгаа комбо байгаа юм. Үүнийг танд бэлэг болгон өгье. Надаа юу? Маш их баярлалаа. Аннаг мэдэхгүй хэн байх юм бэ? Тийм ээ? Харин та хаанаас урилга авсан юм? Аа, би хадагтай. Уучлаарай. Таны зэрэглэлийн хүмүүс энд байх шаардлагагүй. Үгүй хатагтай. Та буруугаар бодсон. Хатагтай. Сайн байна. Уучлаарай, хатагтай жоохон хоцорчлоо. Зүгээр зүгээр. Таны яриад байсан сүт тусгүй юу? Би юу? Тийм ээ.